Тэгэхээр эдийн засгийг хөгжүүлэх өөрсдийн боломж, хамтран ажиллах сан судалгааг засгийн газарт хөрвүүллээ. Бизнес эрхлэгчид юн дүрэнд төрийн үйлчилгээг нээлттэй ил тод шилэн болох гэж цаашид анхаарч ажиллахыг хүсэж байна. Үн зээлийн хөг бууруулах нь чухал гэдгийг бизнес эрхлэгчид хэлж байна. Улс орны хөгжлийн үндсэн үндэс бол үйлдвэр шүү. Үйлдвэр хөгжиж байгаа улс орны хөгжнээ. Тиймээс үйлдвэрлэх хэмжээрээ. Үндэс нутаг болгоныгоо тодорхой салбараар нь тодорхой чиглэлээр нь хөгжүүлэх ийм боломжийг л гаргаад өгчих. Тэгэхээр тэр компани тэр чиглэлийн үйлдвэрүүд нь тэндээ төвлөрөө тэндээ кластераараа бий болгоод хоорондоо бүс нутгууд маань хоорондоо логистикийн сүлжээгээр холбогдоод биеинтэйгээ бүтээгтүүнээ солилцоод түүхийдээ солилцоод энэ өөрөө ингээд хүссөөсөө өөрийнхөө циклээр явчихна. Төр хувийншлийн хүрээнд асуудлаа нийлж ярих гэдэг өөрөө маш чухал. Тэгээд энэ болохгүй асуудлыг хамтарч шинжлэх, өөрчлөх тийм ээ. Аа тэгээд цааш тайлбарлахад энэ бизнес эрхлэх орон зайг чөлөөтэй болгох, төр өөрөө бизнес хийдгүү байх, хувийн өвчлөлтэйг өсөлтгүү байх гэдэг олон зүйлийг ярилцаж ойлголцох. За дээрэс нь гадны шүүмж шууд хөрөнгө оруулалтыг дэмжих, хамгаалах, гадаад худалдаа үе экспортыг дэмжих гэдэг олон зүйлийг бид энэ цагт ярьж байгаа нь маш чухал. Тэгэхээр олон төвчлүүд гарна гэж ойлгож байна. Хувийн өвчлөлийн санаачилсан 23 төсөл худалдаа, хөдөө аж ахуй, түүх хийдэг боловсруулах үйлдвэрлэл, аялал жуулчлал болон төсвийн асуудалтай холбоотой 60 гаруй саналыг Монгол улсын шатар сайдад Монгол үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхим танилцуулсан юм. Мөн жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд зориулсан экспортын санхүүжилт судалгааны үр дүнг засгийн газарт хүлээлгэн өглөө. Төр хүнд зуртлынхаа за тэр дундаа бас одоо мэдээж том түвшний хувьд энэ авиргалтай тэмцэх асуудал. Анхан дунд шат бол энэ төрийн хүнд зуртлалтай тэмцэх нуглаа дүүсгэж байгаа албан тушаалтнуудад тэмцэх юм асуудал. Энэ дээр бас нэлээдгүй тийм том хэмжээний реформ ирэх 4 жилийн хугацаанд хийхдэх болов. Энэ бизнес эрхлэгчдээс ирж байгаа саналуудыг бид нэр одоо энэ сэнсрэ үйл ажиллагааны хөтөлбөрт оруулах, хамтын ажиллагааныхаа зүйлэнд оруулахаар ингэж саналж авч байгаа шүү гэдэг ихний ээлжинд бас хэлийа гэж бодож байна. Ер нь шаардлагатай бид нар түрүүн танхимын дарга хилдгээр энэ уулзалтын татвармжуудыг нэг наривчлал тохирж авах хамтын ажиллагааныхаа механизмыг төвлөрүүлэх чиглэлд бол бас одоо тодорхой юм одоо график юутай болчмаар юм шиг байна. Мөн энэ үеэр жил экспортлох бахны квот болон хураа сүний импортын хувь хэмжээг тогтоох эрх олгох асуудал хөндөгдлөө. Монгол үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимд энэ эрхийг шилжүүлэхэд хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайд мэдгдсэн юм а. Инснээр төр хувийн хөвшил мэрэгжлийн холбоотын хамтын ажиллагааны хүрээнд махны экспорт, хураа сүний импортын эрх хуваарлах асуудал нээлттэй ил тод хилдэх боломж бүрдэнэ гэж үзэж байна.